Намайг Эрдэнсовд гэдэг. Би Булган Анга нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хүүхэд гэр бүл сайн сайхан байдал төслийг хариуцж ажилладаг ажилтан байна. За бид мөн хүүхдийн авиас бэлгийг хөгжүүлэх зорилгоор хөтөлбөр хэрэгждэг сумдаа сумынхаа хүүхдүүдийн дугуулан секцийг дэмжиж хөгжмийн зэмсэг хувцас болон хувцсны материалаар дэмжлэг үзүүлдэг байгаа. Ингэснээр тэдний ирээдүйд урлаг спортод дуртай болох тэдрийг улам хөгжүүлэхэд бид нар хувь нэмэр оруулж байгаа гэж үзэж байна. Дулаан ангийн Манюур сумын ерхий боловсролын сургуульд 7 ангид сурч байна. Тэгээ манай Мориу уурын хамтлаг болохоор Монгол дуурхт гэдэг. Тэгээ манай Мориу уурын хамтлаг нь болохоор дэлхийн зоолын улсын байгууллагын тэгээд уралдаанд ороод 3 дугаар баригдсан. Тэгээд дүнгийн улсын төдвийн нэрэмжт хуурын өсвөрийн хуурчдын нэмжээр хамтлагаараа алтан медаль авсан. Тэгээд бас хослуудаар нилээд хүүхдүүд бас алтан мөнгө авсан. Би өөрөө бас хоцлоор ороод тэр анх удаагийн явуулт дээр хүрэл медаль авсан. Тэгээ дараагийн явуулт дээр мөнгө медаль авсан.